Манай улсын эрчим хүчний 70%, Улаанбаатар хотын 75-80 орчим хувь эрчим хүч цахилгааны ханган нийлүүлдэг 4-р цахилгаан станц 170 орчим үндсэн тоноглолтын их цэсвэр ажлыг хийж дуусгажээ. Мөн 284 тоноглолт урсгал цэсвэрийг хийхээр зэхэж байна. 10-р сар дуустал 505 турбиныг ажилуулж өвлжилт хүндэрч цахилгаан дулааны хэрэглээ өснө нэмэгдэх үед нөөцийнхөө буюу 403 турбиныг нэмж ашиглах төлөвлөгөөтэй ажиллаж байна. Дулаан хангамж эрчим хүчний одоо нэлийн ачааллыг үрдэг гэж ийм станц гэдэг хэлж байна. Тэгэхээр зэрэг тус станцын хувьд 70-80% одоо ачааллыг үрдэг. Тэгэхээр өнөөдрийн байдлаар энэ станцын өвжилтийн бэлтгэл ажиллуулна гэж 69.4 буюу 70 орчим хувьтай байсан байна. 10-р сарын 1 гэхэд өвжилтийн бэлтгэл ажил хангагдаж дуусна гэдгийг үл хэлж байна. За өнөөдрийн байдлаар өвлийн бэлтгэл ажлын төлөвлөгөөний бэлтгэл нь 69.4% байна. За энэ дээр болох үндсэн тоноглолын засвар, тусад тоноглолын засварууд гэж явагддаг. За энэ дээр үндсэн тоноглолын засвар бол өнөөдрийн байдлаар нийт дүнгээрээ 90% биелэлтэй. За нэг үндсэн тоноглолын дунд засвар одоо ингээд энэ 7-р оны 1-р эхлэн. За бос үндсэн тоноглолын засварууд бол 100% хувьд бол өнгөрсөндөө 2 үндсэн тоноглолын засвар дууссан. Зарим нэг тоноглолын засвар бол графикоор явагдаж байгаа учраас энэ бол 10 сарын 1 гэхэд бол өвлийн бэлтгэл ажлын төлөвлөгөө бүрэн хангагдаад Улаанбаатар хотод хэрэглэгчдэг дулааны эрчим хүчээр хангахад энэ үйлдэл бол бэлэн болно л гэж ойлгож байна. 4-р цахилгаан станц нь 1492 ажилтнтай, түүнээс 600 орчим нь инженер байдаг. Тиймээс засварын ажлыг хийж гүйцэтгэхэд хүндрэл гарахгүй байгаа хэлсэн. Тэгэхээр нэг турбин дээр бол тийм аюулгүй гарсан та тэрийг өднөр тохоо хугацаанд нь засварлаад хийм болгоцсон. Энэ шинжилгээр явж байна. Энэ жил бид нар шин турбин монтажлал тавилаа. Ирэх жил Японы тусламжаар мөн энэ турбинуудын тохируулгын систем, хяналт удирдлагын систем нь өөрчлөгдөн мөн 100% цагтаа дахиад өөрчлөлтүүд хийгдэж явагдаж байгаа. Энэ бол ингээд жилээс жилд шин техник технологиг баг багаар хэмжээгээр явал хэрэгжүүлэл явагдаж байна. Улсын эрчим хүчний төв ачааллыг үрдэг 4-р цахилгаан станцын засвар энэ жил сайн хийгдсэн учраас эрх хөвлийг өнтөө давхаа хэлж байгаа маа. Өнөөдрийн байдлаар үндсэн болон урсгал тоноглолын засвар үйлчлийн бэлтгэл ажил нь 69.4% байгаа бол хуваарьт төлөвлөгөөнийхөө дагуу ажиллахад 10-р сар эхэн гэхэд 100% хангаж дуусхийг тодтоглоо.